халуун хөн сэдв явж байна. Сүртэй зугаацж байна. Тий, загвар өмсгч төгсөөгийн эзгүүд нөхөр нь тайчилж бүшгүүтэй зугаацжээ гэсэн нэг юм мэдээл явж ах юм аа. За амаржаад удаагүйч Нью-Йоркийн тайзнаа алхаж олон супер олон орны супер модельуд болон загварын хорхотнуудын шүлсийг гойжуулсан загвар өмсгч төгсөө нөхрөөсөө салж байгаа нь үнэн болтой гэсэн мэн. За тэгээд загвар өмсгч бүсгүй ийхүү хилийн чандад эх орноо нэрийг цоройтуулж явхад түүний мэрэгжлийнх нөхөр VLBT бааранд зочилжээ. Тэрээр зүгээр ч нэг зочлоод гаралгүй нилээд халамцуухан байдалтай тайчих бүсгүүтэй бүжиглэж ёстол эхнэрийнхээ эзгүй дураараа дүргэж дунд чимгөрөөр жиргэж жиргэн гээч болсон байна. Түүний энэхүү задраа зугаацлыг гэрчилсэн гэрэл зургууд задарснаас өнөөх тайчих бүсгүүч бас Монгол модель агентлагийн загвар өмсгч Эрдэнэ цогтын ачаар од болоод амжсан гэж шүү. Та ч бас энэ бүсгүйг од болгоод амжсан юм шүү. Тэг нэг юм их мэдээлэл явж байна. За энэ бол хөдөлшгүй баримт байна да. Аа би ихэр юм л да. Ихэр юм. Наа чи юу штэ. Би бол нэмний тайлбар мэлбэн зөндөө өгсөн штэ. Тэ хүмүүс юм. Баг уу тайлбар нь өгсөн сошиал медиагаар бас үздэг юм байна. Бас нэг хинэгээр ороод идэг бас телевизээ үзээ сууж идэх хүмүүс бас байгаа. Энэ юу яасан юм бэ? Наа чи гэхдээ төгсөө хитэрч айл уужээ салцсан байсан штэ. Салцсан байсан юм уу? Тэ. Аа, тэгсэн чинь араар нь зугаацчих ин л гэвчихсэн байна. Зугаацсан чинь шүү дээ. Тэгээд ингэж цаанаас нөхөн амт зор дараад байж ахт ингэж зугаацсан гэж хүн байхгүй шүү дээ. Өөөс наа чи ингэсэн байхгүй. Нэг Galaxy Events гээд нэг тийм шоу зохион байгуулдаг. Тийм юу байдаг байхгүй. Шоу хийдэг тийм. Тэгээд тэрний тэр хүн залуу нь болохоор юу байхгүй. Манай найз. Тэгээд тэр л санал төвсөн. Нэг энэ харчоны шүү дээ энэ барьцсан харчоны хостой. Тэгээд эннийхээ идэвхжүүлэлт мэдвчүүлэлт нэг тиймэрхүү юм байсан аахгүй. Тэгээд энэ дээр ингээд нэг тааччих хүн гарч ирэл тэ ингээд хүмүүст ингээд виски миски жигэл тэр вилфит ингээд ингээд тойрол ингээд явах юм гэлтэхгүй. Аа за тэгээд тэр дундаас нэг хүн гарч ирээд тэгээд ингээд бүжигийн талбайн голд ингээд хүмүүсийн нүдэн дээр шүү дээ. Тэгээд ингээд бүжгэлж мүжгэлээ тэгээд виски миски жигэл тэгээд шагналтны виски миски гэдгийгс аахгүй. Тэгээ чи тэгээ штэ гэсчихгүй харин тэгвэл ч тэгээ дандаа нэг 30-аас дээш насны ч юм уу те эсвэл нэг ингэ гээд чирээд гараад ирэх чинь тэгээд нэг бас нэг жоохон гайгүй бие мэт хүн байвал зүгээр штэ хөшөө. Ерхэд бол тавилттай зохион байгуулалттай гэсэн үг юм ба штэ. Энэ хүүгний би өөрөө явж авчирсан юм чи. Оо тийм үү. Тий миний ажил амжихгүй нөх шин өөний хөтөлбөрүүд нэг ингэ авахчихтай чи нөгөө нэг охин дээр нэг охин дээр ирсэн мэтэр нь хутлаалчлаа. Чи яваад өтерхөө хөшөө. Тэр нь би хаанаас лээ? Бас нэг нэстэрэг явж авсан юм аа. Нэг гадраас л авсан юм. Тэгээ яриад бас үн үз тохроод. Тий, үн үз тохроод магаар үн тэмэлж штэ. Тий. Хид байсан. Чин гарч ирэл миний дээр чи нэг минуч баг болоог үгүй тий. Тэгэл миний дээр чи штэ тэгэл чуурд хүчилмжлээ. Тэгэл ингэ. Тий чин 300. Оох, их л үнтэй юм тий. Тэгвэл ерөнхийдөө зохион байгуулалттай тэгээд нэг юм болоод яг нэг үзүүлбэр шоумо энтертайнмент чинь тэгэл байдэн шүү дээ. Яг зөв баарын дотор шоу энтертайнмент гэдэг утгаар л ийм л үзүүлбэр болсон юм байна тий. Тэгээд ерөнхийд бол тайч үзүүлбэр тэгээд виски сурчсан. Бич гис би тэгээл нэг амар ингээл хажуудлаас нь тал таас нь мэрэгжлийн камераар дараал цааталт нь хүртэл нэг юм зур. Тэгээд хүмүүс уцуулсаар амжилт хийж тасран тасран яан яан их юу ч арайш ингэж байхгүй шүү дээ. Аха. Тимс. Тэнийг сохтуурхаад нэх юу яагаад яг энэ нь болохоор зургийн дараад зург мөр дарна. Тэгээд хүмүүсийг болохоор энэ зург мөр дараалахгүй гэж ярьсан байхгүй. Энэ утсаар хүмүүсэнд утсаар авчид энэ зургийн дарсан энэ хүн энэ ч болохоор мэрэгжлийн камераар дарсан зургууд юм. Баарын дотор чинь нэг юм гэрэл олгоцох хэрэгтэй. Аа. Тэгээд нэг Facebook page дээр тэнийг юмш тавьсан. Аа тэгээ энэ тарцсан юм тий. Аа. Тэгээд ерөнхийдөө бол таныг бол ингээл шившиг болохгүй. Шившиг бол. Заа заа. Чи юу энэ төгсөгийн араа мараа гэдэг ах чинь баг. Аа, ерөөхд бол өрх тусгаарлцсан байсан үед л юм байна те. Тийм. За, за.